эрүүл мэндийн хилцүүлэг зөв нэвтрүүлгийн удаагийнхаа дугаарыг эхлүүлж байна. Дэлхийн чиг хандлага эрүүл мэндийн даатгалын цахим систем буюу одоо энэ үйл ажиллагаа бол энэ оны мэн зөксгүй хэрэглээ эмийн асуудал бол ер нь бас нэлээд төгөөмөл. Сайн бацхан үзэгчдээ та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. 120-80 эрүүл мэндийн хилцүүлэг нэвтрүүлгийн хэлж дугаарыг эхэлж байна. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт бол хамгийн тулгамддаг асуудал бол мэдээж эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх гэхэд тухайн эрүүл мэндийн онцлогоо эмчилгээ одоо бүхэл шатанд бол тоног төхөөрөмж, багаж хэрэгсэл гэдэг юм бол бас эмчтэй энэ зэрэгцүүцээр чухал үүрэг гүйцэтгэдэг. Тэгвэл өнөөдрийн одоо манай эмнэлгүүдэд байгаа эмнэлгийн тоног төхөөрөмж багаж хэрэгсэл яг түүнийг бас ажилуулдаг техникийн ажилтнууд инженер техникийн мэрэгжилтнүүд бас ямар хүрэлцээ боломжтой байдгийн бэ гэдэг асуудлыг хөндөө ярилцахаар бид бас зочтой урьж ирүүлээд байгаа. Ингээд ирсэн зочтой танилцуулъя. Эрүүл мэндийн яамны ЭМ үйлдвэрлэл технологийн газрын дарга Гэрэл Тод. Гэмтэл соёлын судлалын үндэсний төвийн эмнэлгийн тусламж үйлчилгээ хариуцсан дэд захирал клиникийн профессор Хишиг Сүрэн. За улсын 3 дугаар төв эмнэлгийн дарга анагаах ухааны доктор дэд профессор Төмөр Очор. Эрүүл мэндийн яамны эмнэлгийн техник тоног төхөөрөмжийн мэрэгжлийн салбар зөвлөлийн дарга ерөнхий мэрэгжилтэн шинжилгээ ухааны технологийн их сургуулийн профессор Инх Жаргал Огш бас ирсэн байна. За тэгэхээр би бас нэвтрүүлгийн эхэнд хэллээ. Ер нь бол онцлогоо шинжилгээ эмчилгээ гэдэг бүх шатнд л эмнэлгийн тоног төхөөрөмж бүгд хэрэгтэй тийм ээ. Тулгамдж байгаа гол асуудал нь юу байдгийм бэ гэдгээс л би одоо яриага эхлэе гэж бодчихын. Төмөр Очор дараас эхлэх үү. За. Аа. Яа баярлаа. Тэгэхээр яг одоо лавлаа шатлалын төрөлцөн мэрэгжлийн төв эмнэлгүүдэд эмнэлгийн тоног төхөөрөмж засвар үйлчилгээний асуудал бол өдөр тутмын тулгамцаа асуудлын нэг байна. А юун дээр тулгамж чинь гэхээр бол нэгдүгээрт бол одоо тоног төхөөрөмжийн одоо байнгын хяналт шалгалт тохируулга засвар үйлчилгээний асуудал. За засвар үйлчилгээнд дээр бас төсөв мөнгөтэй холбоотойч бас асуудлууд байна. Тухайлбал одоо өндөр хүчин чадалтай улсын хэмжээнд одоо тий ганц байгаа юм уу зөвхөн дотоод байгаа юм уу аппаратуудын урсгал засвар жилийн одоо баталгаат одоо тий сервис үйлчилгээний энэ төсөв зардлын асуудлууд бас хүндрэлтэй асуудлуудын нэг. Нөгөө талаар яг энэ эмнэлгийн тоног төхөөрөмжийн одоо яг чиглэлээр мэрэгсэн мэрэгчлэтнүүдийн одоо сургалтын чанарын асуудал бас жоохон сул байна. Яг практик дээр гарч ирээд одоо нөгөө хэрэгцээ шаардлага нь ямар байна? Одоо хэрэгцээ нийлүүлэлт хоёр нь одоо таарахгүй байна гэдэг шиг тийм. Бидний одоо яг нөгөө хэрэгцээ шаардлагад одоо нийц хүүц хэмжээний тэм мэрэгчлэтнүүд бас одоо практикт бэлтгэгдэж гарах чадамж бас бага байна уу гэж харагдаад байгаа. Энэ аппарат тоног төхөөрөмжийг бас чиглэл чиглэлээр нь одоо эмра одоо ангиогийн аппарат юм уу одоо хит 50 одоо тий аппаратууд за тэгээ мөн одоо юу мис заслын одоо тий дурмгийн оптик одоо системтэй аппаратууд гэдэг ингээд чиглэл чиглэлээр нь эмч мэрэгчлэтнүүдийг бас дүрс онцлогооны аппаратууд ингээд чиглэл чиглэлээр нь мэрэгшүүлж чадварчлах зайлшгүй одоо шаардлага байна гэж үзэж байна. За инж жаргал багш маань энэ дээр ёстой тодорхой хариулт өгөх байх. Яагаад сургалтын чанар муу байна? Магадгүй одоо хүрэлцээ бас их багвах шиг байна. За гаргаж байгаа нэг одоо бэлтгэж гаргаж байгаа хүмүүс маань өөрсдөө их тийм туршлага муутай байна уу? Асуудал бас юун дээр байна гэж та харж байна? За эмнэлгийн мэрэгжилтэнүүдийн дутагдлын хувьд бол би бол тэгж бодохгүй юм. Яг үг хэм бол эмнэлэг болгонд бол эмнэлгийн техникийн алба гэж байгаа. Тэр амлаг тэр одоо албад нь бол жишээлх юм бол лавлага төвд үе 3 дугаар шатлын эмнэлгүүдэд бол 10-аас дээш инженер техникийн ажилтнтай тэгээд бүсийн онцлогооны төв аймаг гэдэг юм бол тэнд дээр тодорхой хэмжээний эмнэлгийн техникийн албад ажиллаж байна. Энэ бол эрүүл мэндийн сайдын тушаалаар бол гарсан ийм одоо оронтойгоор бол ажиллаж байгаа. За сая Төмөр Очор дарга хэллээ бас техникийн инженер техникийн мэрэгчлэнүүдийн сурвалтын чанарын тухай ярьж ах шиг байна. Манай мэрэгжил бол залуу мэрэгжил багшлж байгаа залуу боловсон хүчингүүд бол залуу байгаа. Гэхдээ энэ бол бидний сургалт муу байгаагийн шалтгаан болов биш. Сургалтын хөтөлбөр бол яг шинжилгээний технологийн их сургалт бол олон улсын стандартын дагуу бол явагдаж байгаа. Харин дадлагын хувьд бол эмнэлгүүд дээр бол бид нар манай оюутнууд бол дадлаг хийж байгаа. Тийм болохоор зэрэг эмнэлгүүд маань техникийн ажилтнуудаа сургах тал дээр анхаардаг учраас энэ дээр бол бид нар тусаж дэмжиж ингэж дадлагын хичээлүүдийг хийдэг. За манай шинжилгээний технологийн их сургалтаас гадна бол ховын сургалтууд бол бэлтгэж байгаа.
ер нь энэ нэгдсэн худалдаа авалт гэдэг юм ер нь яг хийж чадчихээн уу? Магадгүй одоо тэр ажиллуулж чадахгүй аппарат, инженер техникийн ажилтнуудын ур чадварын асуудал ч гэсэн яригдахаар магадгүй тухайн нэг брендийн одоо тоног төхөөрөмж хүрээд ирлээ. Нөгөө суйрлуулж өгсөн тендерт ялсан нөгөө компани тавиад өгсөн юмн дээр яг нөгөө тэрэн дээр нь ажиллаагүй хүн учраас одоо ур чадрын хувьд бол дутах итер тал байдаг баг. Тэгэхээр нэгдсэн худалдан авалт гэдэг юм хийчих юм бол засвар үйлчилгээ бүх одоо инженер техникийн мэрэгжлийн хүний зөвлөгөө мөвлөгөө бүх таага ороод ингээд явдаг бах. Энэ нь бас дутуу хийгдчих тийм болов уу гэж хараад байх юм. Таны хэлдгээр манай эрүүл мэндийн салбарт бол өнөөдөр маш олон үйлдвэрлэгчийн маш олон ийм модел загварын ийм олон орны тоног төхөөрөмжүүд ашиглагдчихэ. Тэгэхээр энэ олон үйлдвэрлэгчийн ийм өөр өөр модел загвартай тоног төхөөрөмжийн засвар үйлчлэгээ шалгалт тохируулах, шалгалт баталгаажуулалтыг хийж явахд хүндрэлтэй байдаг. Яг өнөөдрийн байдлаар тоног төхөөрөмжтөр бол төвлөрсөн худалдаа авалтыг бол хийж чадахгүй байгаа. Ийм имлгийн хэрэгсэлтээр бол бид нар ерөнхий гэрээгээр буюу одоо 2-3 жилээр худалдаа авалт хийгээ явж байна. Тоног төхөөрөмжийн ер нь альва имлгийн тоног төхөөрөмжийн амьдралын 7 мөчлөгтэй байдаг. Анх судалгаа шинжилгээний ажил хийгдээд, үйлдвэрлэл хийгдээд, за хаягжилт, зах зээл таниулах, ашиглалт, за зах зээлээс устгах хүртэл ингээ 7 мөчлөг дамждаг. Тэр энэ мөрчлөг болгонд нь тохирсон зохицуулалт дүрм журам байх шаардлагатай байдığım юм лээ ер нь олон улстай. За энэ нь манай хангаж бас ажиллахад юун төвөгтэй байгаад байна? Ямар асуудал бэрхшээлээ? Одоогоор манад ийм байгаа. Цэрүү манай инх чаглах багш бас хэллээ. Манай энэ тоног төхөөрөмжийн салбар их залуу салбар. Яг салбарын энэ малгай хөвлүүдэд тоног төхөөрөмжтэй холбоотой зохицуулалт хайрцангуй цөөхөн байдаг. Жишээ нь эрүүл мэндийн тухай хөвлөн дээр бол нэр томьёоны нэг дөрүн тодорхойлт худалдаа авалт одоо ханган нийлүүлэлттэй холбоотой нэг бүлэг. За ийм имлгийн хэрэгслийн тухай хуулийн дээр бол нэр томьёоны хоёр тодорхойлт байдаг. Журмууд бол хэд хэдэн журмууд байдаг. Тэгэхээр бид нар төрний миний хэлсэн яг энэ амьдралын өмчлөг тохирсон зохицуулалттай болъё гэд энэ ийм имлгийн хэрэгслийн тухай хууль шинжилсэн хариулга явьж байгаа. Энэ хууль дээр бид нар ийм нэг бүлэг болгож яг имлгийн тоног төхөөрөмж буюу одоо medical device гэд үүнийг яг олон улсын нэршлийн дагуу нэг бүлгээр зохицуулалт оруулж өгсөн. Энэ хууль маань гарах юм бол бид нар яг олон улсын жишгийн дагуу дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу тоног төхөөрөмжийн амьдралын өмчлөлтөнд тохирсон ийм зохицуулалт бий болохоор ингээд явж байгаа. Ер нь бол засвар үйлчлэгээтэй холбоотой асуудлууд өнөөдөр нэлээд яригдчихээн. Засвар үйлчлэгээ явуулахад хүндрэлтэй байгаа асуудлууд бас байдаг. Манай салбарын инженерүүд эмчнэр маань бол одоо ингээд мэрэгшсэн байдаг те. Одоо чиглэлээр мэрэгшсэн. Инженерүүд бол яг эмнэлэг дээр гарахаар ерөнхийн ингээ бүгдийн хариуцдаг байдлаар ингээ яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бид нар бас анхаарад шинжилгээ ухааны технологийн сургуультайгаа хамтраад мэрэгсэн инженерүүдийг бэлдэж эхэлж байна. Төрний төмөр очих дараа хэлдгээр дүр сонжилгоо, мэдрэл, лаборатори гэдэг ингээд төрөлж хийм боломж олдож одооноос эхэлж байгаа гэсэн. Тий, та бүхний өмнө би бас гемофилийн өвчтөө одоо хүмүүсийн тухай дэлхийн өдрөд зориулсан төвтрүүлэг хийлээ л дээ. Тэгээд их хүүхдийн эрүүл мэндийн үндсийн төвөөс оролцсон юм чи ярьж байгаа. Уул нь одоо тэр цусны одоо бүлэгнэлтийн эмгэгтэй хүүхдийг перинатал үеийн онцлогоо буюу одоо ургийн үед нь онцлоод хэрвээ тийм эмгэгтэй байна гэвэл одоо үрийг юуг таслан зогсоох тийм ээ. Ийм бол боломж байгаа. Тэр аппарат нь манад байгаа гэж байгаа юм. Гэтэл уруулж нь байхгүй дээр нь тэрийг ажилуулах техникч мэрэгжилтэн хүн байхгүй. Яг энэ шиг асуултыг би одоо жишээлбэл гэмт сог судлын их хэсрэө эмчлэл тавих гэдэг байнал да. Та бол одоо эрүүл мэндийн одоо юг эмчилгээ эрхэлсэн хүний хувьд яг өвчтөндөө ингээд эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлмээр байдаг. Надад нэг энэ хүн тохирсон нэг ийм л аппарат байвал энэ хүний ингээд эмчилмчмээр байдаг. Ийм одоо уруулж нь байвал уул нэг тийм шинжилгээг нь авчих юмсан ч гэдэг юм. Иймэрхүү бэрхшээл бас ажил тохиолдно үз. Ер нь бол яг хуу жилээс жилдээ тоног төхөөрөмжийн хангамжуу сайжирч байгаа. Тухайн эмнэлэг өөрөө тоног төхөөрөмжийнхөө захиалгыг бас жил болгон эрүүл мэндийн яамнд өгөөд тэрэндээ тохирсон одоо шин технологи нэвтрүүлэх бол тэрэндээ тохирсон мэрэгчлэтнүүдийг бэлтгэх захиалгаа өгөөд тэгээ тэр хоёр маань хоорондоо нийлж нэгдэжээч шин технологи одоо нэвтрээд бол явж байгаа. Яг энэндээ тохирол манай гемтэн сонгоц судлын үндэсний төвдөр бол тодорхой хэмжээгээр бол тоног төхөөрөмжүүд бол ер нь хангагдсан байгаа. Мэдээж тоног төхөөрөмжийн илэгдэл хорогдол засвар үйлчлэгээ те тэр зүйл дээр бол жижиг сажиг тоног төхөөрөмжийн дутагдал бол байсаар байдаг. Эндээ бас бид нар жил бүрийнхээ захиалгыг өгөөд захиалгандаа тохирсон одоо тоног төхөөрөмж авалт нийлүүлэлтийг л ажиллаж байгаа. Гэхдээ ер нь бол одоо энэ лавлагаа шатлын тусламж
төвүүдийн ачаалал маш их байгаатай холбоотойгоор одоо манай гемтэл сонгуулийн үндэсний төвдөр нэг CT нэг MRI ажиллаж хахад энэ ачааллыг хэтрүүлэн ашиглаж байна бид нар. Жишээлх юм бол одоо өдөрт CT 40-50 хүн орж ирэх жишээтэй. За энэ нормороо хийх. Нормоор бол нэг 30 те дундаа бас амралт авдаг тийм тодорхой хэмжээний бас юутай горимттой байгаа. Цаана 45-50 хүн оруулаад байхад цаана орох 50 хүн 2-3 сарын хугацаатай очир дараал үсэл байж байгаа байхгүй. Тэгэхээр бол энэ бол бас хүрлцэн хангамжийн асуудал дээр бас нэгдүгээр яригдах хэрэгтэй. Тэгэхээр энэ хүрлцэн хангамжийн асуудал дээрээс хамаарат ачааллыг хэтрүүлэн ашигласнаас болж бид нар тоног төхөөрөмжийнхөө нөгөө хэрэглэх ашиглах гормыг зөрчөөд эвдрэл одоо эвдрэл өртөх магадлалыг нь өндөрсгэж байгаа байх гэж нэгдүгээр бодож байгаа. За хоёрдугаарт бол ерөнхийдөө тэр тоног төхөөрөмжийн инженерүүдийн ажиллах зарчим тэдний сургалт сурцлага гэдэг бид нар ярьж байна л да. Энэ дээр бол ер нь тоног төхөөрөмж чи өөрөө нэгдүгээрт бол маш өндөр одоо өртөгтэй зүйл. Хоёрдугаарт сүүлийн жилүүдэд тоног төхөөрөмжийн хөгжил бол маш хурдцтай явагдаж байгаатай холбоотойгоор тэр инженерийн ажилчдынх нь одоо сургалт сурталчилгааг байнгын апдейт хийж тэднийг хөгжүүлж явахгүй бол тоног төхөөрөмжөө гүйцэхэ болчиход байгаа мүү гэсэн бас хандлага бол надад бас харагдаад байна. Ажил дээр харагдаж байна. Харагдаад байна уу? Зарим эмнэлгүүд дээр бол я харахгүй л ингээд аппарат аппарат эмч нь өөрөө зөвөөл ингээд одоо энэний техник чийдгүн бахтаа гэж зүгээр л энгийн иргэн миний нүдээр л тэгж харагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр магадгүй одоо тэр үнтэй цаатаа аппарат ингэж ажилуулж байгаа технологийн горим алдагдаа шатчихдаг ч юм уу эвдрэл үүслэх гэхэд одоо тэр эмчтэр хариуцлага хүлээлгэх үү? Торгуулийн тэр хүн дээр тавих удирч тийм үү ингээд нэг процедурын бас их зөрчил гараад идэх шиг байгаа. Танай эмнэлэг дээр ер нь ямар энэ төмөр очиж таар. Аа тэгвэл яг ер нь бол яг бас олон жил эмчнэр нэг аппарат тоног төхөөрөмжөө хариуцаад те дадцсан байдаг учраас ерөөхдөө баг бас инженер техникийн ажилтнууд эмнэлгийн тоног төхөөрөмжийн инженер техникийн ажилчдынхаа бас ажлыг нөхөөд үү? Ажлыг бас нөхөөд ингээд явчиж байгаа. Гэхдээ бол яг зарчмын хувьд бол ер нь инженер техникийн ажилтнууд техник хэрэгслээ шалгаад ажиллахад бол ямар нэгэн эрсдэл аюул бол алга таашууд одоо ажиллагаа эхэлж болно гэсэн юм зөвшөөрлийг бас өгч өгөх хэрэгтэй тийм. А тийм одоо бас стандарт бол бас харахын зарим одоо тийм төвшөнд бол мөрдөгдөхгүй байгаа. А тэгээ хамгийн гол нь бол эмчнэр бас одоо өөрсдөө бол одоо нэг үйл ажиллагаагаа бас олон очир дараалал ихтэй тийм хүлээгдэл ихтэй байгаа учраас ер нь өөрсдөө бас тэр аппаратаа өдөртөөд нөгөө ажлуулад сурцсан ийм асуудлууд бол байгаа. Ажлын процедурын хувьд ингэж дараалагш эмч нар хүнээ үзэхгээ чагнуура зүгэл суулаа. Хажууд одоо үзэх яхоны аппарат юм уу, эмра аппарат юм уу бүх юм техникч бэлдсэн. Өвчтнөө суулгаал үзэхэд бэлэн ингээл бэлдсэн л байх ёстой юм. Одоо техникч уу юу техникийн мэрэгжлийн ажилтны үний одоо ажил үүргийн хуваарт нь бол тийм л юм орцсон байгаа ах гэж ойлгоод байна зөв үү? За ер нь бол таны хэлж байгаа бол бас тийм бай. А гэхдээ нөгөө ажлын байрны тодорхойлолт болон тэрэн дээр заагаад өгсөн маш эмчнэр юу хийх вэ? Техникийн ажилт юу хийх вэ? Тийм ээ. Одоо яг өнөөдрийн байдлаар бол яаж яах вэ зэрэг эмнэлэгт одоо ажиллаж байгаа инженеруудын өмнөр бол бас эмчнэр орж ажиллах бас тийм нөхцөл байна. Итгэдэггүй юм уу? Багжиндаа их хайртай өөрийнхөө нөгөөд яг ажилд өвчтнийхээ төлөө өгсөн сэтгэлээрээ нөгөө аппарат багцтай бол их ханддаг. Тэгээ тэрэндээ болоод бас яг урд дур ороод хийгээд байх тийм тал бол байдаг. Бас олон жил нөгөө багжаараа ажиллаад сурцсан. За ер нь бол яг техникч техникийн ажилтнгийн хувьд бол өглөө болгон юм уу өдөр өглөө ажил эхлэхээс өмнө шалгалт тохируулга одоо тэгтээ тэр нөгөөд нийт шалгалт тохируулгаас өөр шалгалт тохируулга чи өөр үн эмнэлгийн инженер хүний шалгалт тохируулга гэж өөр байна. Сэрв засвар үйлчилгээ хийж байгаа хүний шалгалт тохируулга гэж өөр байна тий. Тэгэхээр зэрэг тэр нь дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гаргасан заавар дүрм байдгийг. Тэгэхээр зэрэг би энэ Монгол улс ч бай цөөхөн инженертэй ч байдг юм уу хүн ам цөөхөн гэдгээр бол цөөхөн эмнэлэгтэй олон эмнэлэгтэй гэдгээрээ шалтгааллахгүйгээр дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гаргасан зааврыг бол бид нар баримтч ажилладаг. Тэрэн дээр өдөр тутмын үйлчлэг үйлчилгээ 7 хоногийн 14 хоног сар жилийнх гээд ингээд заагад өгсөн байдаг. Тэрний дагуу бол үстэг үйлчилгээгээ олвол хийж ингээд явуулна инженертэй итгэж явах хэрэгтэй гэж хэлмээр байна. Тоног төхөөрөмжийг ажилуулхад техникч ажилуулах уу, эмч ажилуулах уу, инженер ажилуулах уу гэдэг. Энийг бас зохицуулсан юм олонсын зохицуултууд байдаг. Төрөө би хэлсэн амьдралын мөчлөгтөн тохирсон юм зохицуултууд байх хэрэгтэй гэдэг. Ер нь альва эмнэлгийн тоног төхөөрөмж багж хэрэгслийг эрсдлийн зэргээр нэгж дөрвөн ангилдаг. Европын орнууд бол класс 1 2 3 гэдэг. За энэ Аз чиглэлүүд бол ABCD гэдэг ингээд дөрвөн ангилж байгаа. А бид яг энэ зарчмаар хуулинда зохицуулт тусгасан. А тэгээ эрсдэл багтаа буюу одоо хэсгүүд дээр бол заавал инженер техникийн ажилчид тэднийг өглөө болгон бэлдээд авах шаардлагагүй.
Калаас өндөртөө одоо тэр үйлчлүүлэгч болон энэ эмнэлгийн мэрэгчлийн энэ эмч тусгай нөхцөл шаардсан техникийн тусгай нөхцөл шаардсан тийм одоо харьцаж ажиллагаа томд хөрөмж дээр бол мэдээж өглөө болгон инженер техникийн ажилчид тэрний бэлэн байдлын хангана магадгүй тэр аппаратыг ажилуулахдаа техникийн хүмүүс ажилуулах одоо жишээ нь ангиографи аппарат гемодиализ за эмра гэдэг тийм энэ өрсөлдөлийн дэрт за энэ аппаратуудыг бол дандаа техникч нар операторууд ажилуулж байгаа манай эмч нар энийг ажилуулахгүй байна тэгэхээр манайх бол яг энэ олон улсын жишгийн дагуу бас энэ ажлууд хийгдэнгээ ингээд явж байна. А яг энэ техникч нарыг бэлдэж эхэлсэн бол 2013 оноос энэ Ангахайн шинжлэх ухааны үндэсний сургуулийн сувилгын сургууль дээр яг энэ мэрэгжлийн техникчдийг бэлдэж эхэлж байгаа. 13 оноос. Аха. Тэгэхээр ингэдэг зарим нэг төсөл хөтөлбөрийн хүрээнд юм уу олон улсын байгууллагуудын эрүүл мэндийн байгууллагын дэмжлэг тусалцааны хүрээнд юм уу эсвэл одоо засгийн газрын хоорондын хоёр орны хоорондын хамтын ажиллагааны хүрээнд ч юм уу эмнэлгийн тоног төхөөрөмж багаж хэрэгсэл ингээд ороод ирдэг юм шиг байна. Тэгэхээр за тэр эмнэлэг тэгээд өглөө гээл ингээд хүлээлгэж өгөөл туу цаачилж байгаа дээр бас үзэгдэл нилээдгүүл гарч ил байдаг л да. Тэгээд тэндээс юу анзаарч яадаг вөхөр үгүй одоо энэ техникүүд шинэ аппаратууд юм уу ороод ирнэ их сайхан юм байна инх юм байна гэд ингээд ойлгож олож энийг дагсан нөгөө зөвлөгөө мэдээл нөгөө техникч нөгөө энийг ажилуулах ёстой болсон хүчин нь дагаж ирдэг л байгаа даа гэсэн ийм бодол төрөө явчихдаг юм л да. Тэгээд нөгөө гялгар ууттайгаа баг эскладанд нь ажилуулж чадахгүй нөгөө ном нь байхгүй техник юу нь байхгүй техникч нь байхгүй гэж байгаа эмнэлэгч бас байна. Тэгэхээр нэг ийм асуудал байна уу? Ер нь эскладанд чинь ингээд ажиллагаагүй байж байгаа аппарат байна уу төмөр очир дараа? Нуухгүй хэлнэ шүү. Байна л да. Тухайлбал одоо 13 оны мөн сорилтын сангийн харуулч хөдөөс төслөөр аортын памп гэдэг том аппараттай. Тэр бол одоо яг зүрхний одоо шок, зүрхний тэтгэлтэй хүмүүс дээр бол хэрэглэгддэг хэвээр. Тэр бол одоо яг ингээд яг хэвэрээ байж байгаа. Тэгэхээр тэрийг бол яг ажиллуулах технологиг одоо бас эзэмшсэн яг мэрэгчлээ одоо бол бас арайхан байхгүй байгаа даа. Гэлгэр уттайгаа л байж байгаа тий. Тэгэхээр яг тэрэн дээр одоо хүн сургах тий. Дадлагжуулах тэр технологиг одоо ашиглах, нэвтрүүлэх талын асуудлууд бас баяр хөтлөд явж байна. Тэр захиалга сургууль өгч болох уу? Технологийн одоо сангийн төсөл одоо бид нэр бас бичээд. Аа. Тэгээ яг тэр технологио ашиглах одоо тэг үйл ажиллагаанд оруулах тийм зорилттой бас ажиллаж байгаа. Ер нь бол одоо зарим одоо яг саяны асуусан асуултаа ч холбоотой зарим тоног төхөөрөмж төр мэдээж одоо тийм маш олон янзын одоо эмгийн эрүүл мэндийн сүлэмж үйлчлэгч маш өргөн үргэлжтэй тийм. Тэр бол олон шуумаар орж ирдэг шүү дээ. Олон шуумаар олон янзын тоног төхөөрөмжөд орж ирнэ. Тэгээ хамгийн гол нь одоо сургалтууд маш их явах тийм. Техникийн ажилтнуудад ямар төвчний сургалт явах юм. Эмнэлгийн эмч мэрэгчлэлтнүүдэд ямар төвчний сургалт явах юм. Тэгээ яг тэр удаа хамтын үйл ажиллагаа тийм ямар үр дүнд төрөх юм бэ гэсэн энэ чиглэл дээр л гол анхаарах хэрэгтэй. Ингээд нөгөө эмнэлгүүдээс захиалга ирдэг үү? Манайд нэг ийм аппарат байна. Ном нь энэ байна. Энэ дээр яг нэг хүм иршүүлээ сургаад өгөөч ч гэдэг юм уу? Эсвэл энийг ирээд нэг үзээд өгөөч гэдэг юм уу? Тийм юм ингэж харуулгач ирэх үү? Эрүүл мэндийн энэ салбар гэдэг бол бүхэлдээ дид бүтцтэй ийм бүхэл бүтэн цогц байгууллага гэж ойлгох хэрэгтэй. Тэн дотор нэг хамгийн гол зүйл тий ус агаар шиг хэрэгтэй зүйл бол эмнэлгийн тоног төхөөрөмж. Тэгэхээр эмнэлгийн тоног төхөөрөмжийг бид нар та бол ингээ харсан биз шүү дээ. Ингээл гар уудтай ингээл төслийнхээ ярэл хайчилж яагаад туу цаачлаад ингээ өгч өгдөг гэх тэр бол гэхдээ ямар ч төсөл хөтөлбөр эрүүл мэндийн яамны одоо тендер захиалгаар нийлүүлэгдэж байгаа ч гэсэн эмнэлгийн тоног төхөөрөмжөнд бол техникийн хүчин чадлын үзүүлэлт гэж болов байдаг. Цаг гэрлтууд инженер хэлж дээ тэр 7 зүйлгээд тэрнээс гадна эмнэлгийн техникийн дид бүтц бол өөрөө нэгдүгээр нь судалгаа төлөвлөлт байна. Хоёрдугаарт нь бол худалдаа авалт хийгдэн дараа нь ашиглал нь сургалт хийгдэн тэгээд ашиглалтаас гарах гэсэн ийм таван одоо дамжлагыг дамжижээж энэ одоо тоног төхөөрөмж бол амилж амьдэрч үйл ажиллагаа хийж хүний одоо насыг уртасгаж амийг аврах ийм ажил үйлчлэгийг бол явуулж байгаа. А тийм болохоор зэрэг ямар ч одоо тийм хүчин чадал нь тодорхойгүй ч юм уу хин үйлдвэрсэн тодорхойгүй гялгар уттай тоног төхөөрөмж ирэхгүй байгаа баха гэдэгт бол би найдаж байна. Жишээлхийн бол Монгол улс шиг ийм өргөн удам нутагтай дөрвөн эрдэс улиралтай ийм улсын хувьд бол бас энэ техникийн одоо судалгаа төлөвлөгөөнийхөө ажил дээр бол техник үзүүлэлт дээр бид нонцгон анхаардаг. Техникийн ажилтнуудыг бол зөвхөн засвар үйлчлэгээ хийдэг гэж ойлгохоос гадна судлаач нар тэнд байдаг, төлөвлөгч нар байдаг, захиалагч нар байдаг гэж ойлгох хэрэгтэй. Сайдын тушаалаар гарсан 439 439-оор бол аймаг дээр хэдэн инженер техникийн ажилтай ажиллах уу
бүсийн онцлогооны эмчилгээний хэд таах уу гэд бүтцэн нь бол гараад ирсэн. Хичнээн тоног төхөөрөмж ногдох уу гэдэг бол гараад ирсэн. Ингээ ажиллаж байна. Гэхдээ бол яг өнөөдрийн байдлаар бол яг аймгийн хувьд аваад үзэхэд аймгийн эрүүл мэндийн төв дээр байх одоо мэрэгчлэн гэлдэгт чинь оронтой нь байгаад идэх хүний аваагүй байдаг ч юм уу эсвэл оронд нэмийн хүн ажиллаад идэх ч юм уу тий. А тэгээ бусад эмнэлгүүд дээр бол яг эмнэлгийн тоног төхөөрөмжийн инженерүүдийг бас санхүүгийн байдлаасаа бол бүрэн хүчин чадлаараа авч чадахгүй байна. Тэгэхээр би юу гэж зөвлөх үхээр эмнэлгүүд бол яг бүрэн хүчин чадлаараа оногдсон төлөвлөгөө бүтцийнхаа дагуу инженер техникийн мэрэгчлэгчдүүдийг одоо авч ажилуулах хэрэгтэй гэж хэлэх байна. 2001 онд бол манай анхны төгсөгчөд төгссөн байгаа. Тэгэхээр 2001 онд төгссөн инженер бол Ахмад инженер ах нь шүү дээ эмнэлгийн тоног төхөөрөмжийн үед. Тэгэхээр 3 дахь эмнэлэгдэр очиж үзье гэж би бодож байна. Тэгвэл би ганцаараа биш те инженерүүдтэйгээ очив манай Ахмад инженерүүд зөвдөө тэрийг ямар ч байсан ажилд оруулна гэдэгт би итгэж байна. Гэрэлт удаа дараа дэмжих баха. Гэрэлт удаа ер нь бол энэ нөгөө техник торонт эмнэлгийн багц хэрэгслийг одоо хүртээх одоо орон нутгийн юм байна гэж ярьж штэ инх жаргал багш маань. Тэгэхээр яг нөгөө нүдэ олж бас тараалт хийх гэдэг юм уу тийм ээ тухайн орон нутгийн онцлог нөхцөл байдал эрүүл мэндийн одоо хэрэгцээ шаардлага нь юу юм бэ гэдэг. Зарим газар бол одоо ёстой төрөний миний хэлдгээр нөгөө гэлгар ууттайгаа тэгсэн мөртлөө техникч нь байхгүй хотод техникч нь байгаад байдаг аппарат нь байдгүй ийм нөхцлүүд бас байгаад байна л гэж байгаа. Энийг маань одоо яам сонсоол мэдээлэл аваад ингээл зохицуулт хийгээд ингээд явах боломж байгаль бах та тийм ээ. За хөрөнгө төлөвлөлтийн асуудал те. Хөрөнгө төлөвлөлтөөс өмнө өмнөх шийдвэр би бас нэг юм нэмэх гэж байна. Ер нь эмнэлгийн тоног төхөөрөмжийг одоо засвар үйлчилгээ мейнтенсийг ангилдаг яг энэ манай эмнэлгүүд байгаа инженеруудын хийж одоо чадах төвшин гэж байна. Тэрнээс цаашаа жинхэнэ үйлдвэрлэгч буюу үйлдвэрийн сервис инженерүүд хийдэг засвар гэж байна. Тэгэхээр эн чинь юм хоорондоо ялгаатай. Магадгүй энэ хоёр эмнэлэгтэр байгаа тэр тоног төхөөрөмжүүд ажиллахгүй байгаа бол тэр нөгөө үйлдвэрлэгчийн сервисийн инженер шаардлагатай учраас боломжгүй байгаа гэж би бодож байна. А ер нь эмнэлгүүдэд байгаа инженерүүд бол өөрсдийнхөө төвшөнд хийх ёстой энэ засвар үйлчилгээ тохиргоонууд бол хийгээ явж байна. А энийг зохицуулахаар бид нар бол өнгөрсөн жил эрүүл мэндийн сайдын 433 дугаар тушаал засвар үйлчилгээ зохицуулах гэдэг юм журам гаргасан. Тэгээ энэ журам дээр бол энэ өндөр технологийн буюу үйлдвэрлэлийн засвар шаардлагатай юм тоног төхөөрөмжүүдийг ханган нийлүүлсэн байгууллагууд юм уу үйлдвэрлэгчийн засвар үйлчилгээг хариуцнаа гэж заасан байгаа. Заас ийм журмаар зохицуулж байгаа. А тэгээ гол нь энэ журмаа хэрэгжүүлэхийн тулд бид нар энэ засварын төсвийн шийдэж хэвчтэй болс төр. А ер нь альва энэ өндөр өртөгтэй өндөр технологийн тоног төхөөрөмжийн засварын төсвийг шийдэхдээ тухайн аппаратны одоо өртгийн 10% заавал урсгал засвартаа тавьж өгөх ёстой гэж ингэж олуулсан байгууллага үйлдвэрээсээ зөвлөд. Жишээ нь 100 саяын үнэтэй тоног төхөөрөмж авлаа гэхэд 10 сая төгрөгийг 10 сая тий 10 сая төгрөгийг энэ аппаратныхаа засвар үйлчилгээнд жил болгон тавьж өгсөн. А тухайн тоног төхөөрөмжөнд одоо хугацаатай солидог юм сэлгүүд байдаг. 6 сар болоод 1 жил болоод ингэ солидог хугацаатай сэлгүүд байдаг. Жишээ нь бид нар бол инженеэр ярихад өөрсдийн автомашиныг жилд нэг удаа үзлэг онцлогоонд оруулад тос мас фильтрүүдэд бүгдийг солиулдаг шиг эмнэлгийн тоног төхөөрөмжөд яг ингэж хугацаатай солих ийм зүйлүүд байх хэвээр. А энэний төсвийг бол сүүлийн одоо 18 онд бол 2.5 тэрбум төгрөг улсын зүтээр тавьж өгсөн. 19 онд 2 тэрбум төгрөг шийдэгдсэн. А гэхдээ энэ төсвөр бол зөвхөн Emra City Angio гэдэг энэ томоохон тоног төхөөрөмжүүдэд улсын хэмжээнд оруулсан. А чааштай бол бидэнд маш их ийм сервисийн төсвөө шаардлагатай. Ер нь жилд нэг бид нар тооцож үзэхэд нэг 10 тэрбум орчим төгрөгтэй байхад бол энэ хугацаатай сэлгүүдэд ингээд солио явах юм байна гэсэн ийм тооцоо судалгаа байгаа. А тэгээ ер нь энэ тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтыг 3 түвшинд ангилж үзтээ. Эхнийх нь бол миний хэлээд байгаа энэ хугацаатай сэлбэг буюу энэ байх ёстой арчилгаануудын хийх ёстой хөрөнгө оруулалт. За 2 дугаар хөрөнгө оруулалт бол илэгдэл хоригдлын тооцоод Маралын илэгдэлд ороод ингээд заавал жайлшгүй шинжлэх шаардлагатай болсон. Ийм одоо эренблэх юм бол 1 2 дугаар эренбийн тоног төхөөрөмжөд. А 3 дугаар эренби хөрөнгө оруулалт бол одоо энэ өндөр технологийн буюу энэ Монгол улсад оншилж имжлэх чадахгүй байгаа технологиуд дэлхийн нийтээр гарч байгаа энэ өндөр технологийн хөрөнгө оруулалтууд гэж юм 3 түвшний хөрөнгө оруулалт байна. А манай улс бол өнөөдрийн нөхцөл байдал бол эхний
хоёр түвшний хөрөнгө оруулалт хийж байна. Одоо аливаа нэг тоног төхөөрөмж тухайн өвчтөн зориулсан юм хэрэгтэй гэхэд тэрийг одоо нөгөө тендер зарлаад тендерийн баримтчгийг бас шалгаруулад нөгөө тендер шалгарсан компанийхаа л одоо бараа материалыг л хүлээж авна штэ тоног төхөөрөмжөө тий. Тэгэхээр яг тэр тоног төхөөрөмж нийлүүлсэн компани нь өөрөө 100% бас хариуцлага хүлээгээд ингээд засвар үйлчилгээнд баталгааны хугацаа бас гаргаж өгөөд энд бол одоо 10 жилийн баталгаа 20 жилийн баталгаа өгнөч гэдэг юм. Энэ одоо нэг хариуцлагын тогтолцоо харилцан хамтын ажиллагааны гэрээний гүйцэтгэлч гэдэг юм уу тий. Нэг эргээд бие биендээ итгэлтэй байх хэдр гэдэг тал дээр ер нь компаниуд хэр байдгийн бэ тий. Тэгэхээр ер нь онцлог амжилтгааны өндөр өртөгтэй тоног төхөөрөмжүүд бол яг салбарын одоо бодлогын хүрээнд хөрөнгө оруулалтаар бол тий нэгдсэн одоо тендерээр бол зарлагтад бол хангагдчихэд. Тэгэхээр тухайн эмнэлгүүд бол ер нь бол тоног төхөөрөмжийн тендер бол зарлахгүй. Яамандаа бол одоо жилийн өмнө одоо тий хүсэлт одоо чагсаалтаа өгөөд тэрнийхэн дагуу бол хангагдчихэд. А нөгөө талаар бол одоо яг орж ирж байгаа тендерээр хангагдж байгаа тоног төхөөрөмжүүд дээр зарим нэг одоо анги нийлүүлэгчтнүүд тухайн одоо аппарат тоног төхөөрөмжийн засвар үйлчлэгийг одоо хариуцсан Монголд одоо аль биесний ганц эрэгтэй дистрибьютор юм уу энтэй эрэгтэй компани байх жишээтэй. А тэр тохиолдолд бол одоо баталгаа засрын хугацаа дуусахад цаашаа үргэлжлүүлээд одоо тий засвар үйлчлэгийг бол хариуцаад үйлдвэрлэгч нөгөө сервисгээ дараа тий тэрийг хариуцаа явах юм үйл ажиллагааг бас хариуцдаг. А яг тэр үйлдвэрлэгчийн одоо нөгөө дистрибьюторын эрэхгүй газрууд бол одоо яг Монголд одоо ямар компани байна тэрний одоо судалгаа тий харьцуулт нь хийгдэд тухайн тоног төхөөрөмж тэр гэрээнүүд нь явагдчихэд тий мэдээж гэрээний одоо хэрэгжилт юм нь бол дүгнэе юм. Тэгээ энэ дээр бол нэг гол асуудал нь бол ерөнхийдөө бас нөгөө өндөр өртөгтэй энэ тоног төхөөрөмжүүдийн сэлбэг хэрэгсэл яг үйлдвэрлэгчийн энэ засвар бол ерөнхийдөө бас жоохон Монголд бас харьцангуй өндөр үнэлгээтэй байна уу гэж харагдаад та. Нэгцэн бодлогоор бас зохицуулах шаардлагатай. Яа тэгэхээр тухайн одоо дистрибьютор компаниудын л одоо үнийн өгчөөгөө тэр сандлаар л бид нар тэрэнд л баригдахаас өөр арга байхгүй. Одоо бүр нөгөө монопол маягтай болсон. Тэгээд хүсэж хүсээгүй л одоо авахаас ч өөр аргагүй. Тэр бол одоо жишээ нь одоо нарко одоо манай дээр одоо нэг тулгамж байгаа нэг асуудал байна. Одоо амьсгалын аппарат, юу унтуулгын аппарат. Одоо тэрний одоо ингээд сэлбэг хэрэгсэл гээд тэгэхэд а ёо үйлдвэрлэгч ёо дистрибьюторын эрхтэй компаниас үнийн санал авахд бол нэг өөр үйлдвэрлэгчийн одоо төлөөлөгчөөс санал авахд нэг өөр санал гарч байгаа арай хямд. Тэгэхээр бид нар бол аль хямдал те барьч одоо те хямд зарлаар үйлдвэрлэгчийн санал нь арай хямд ирдэг бах те. Тэгээ үйлдвэрлэгчийн санал. Тэгэхээр бол энэ бас одоо бодлогоор энэ зохицуулаа бол зайлшгүй шаардлагатай байна гэдэг бол те. А бас төсөө одоо мөнгөний одоо хуваарлт одоо юм уу хийж байгаа учраас ер нь тэгвэл эрүүл мэндийн яам яг нэгдсэн худалдаа авалт тэр баталгаа тэр засвар одоо юу гэдэг тэр бүх юмыг хийгээд ингээд нэгдсэн худалдаа авалт хийгээд ингээд яваад ах хэр боломж байна ерөөсөө бүх одоо эрүүл мэндийн салбарынхаа хүрээнд ч гэдэм үү за тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт ярихад бид нар төсвийн юм багцаа ярих хэрэгтэй те а ер нь бол бид нар төвний миний хэлсэн энэ гурван төвчний хөрөнгө оруулалтыг ихд нэг жил 400 орчим тэрбум төгрөний хөрөнгө оруулалт шаарлагтай гэсэн юм тооцоонууд гардаг. А тэгэхэд сүүлийн 3 жилийн улсын төсвийн одоо яг тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт дээр бол 10 орчим тэрбум төгрөг жил болгондоо гэсэн. Энэ жил ихэд бас нэг 11 орчим тэрбум төгрөг батлагдсан улсын хэмжээ гэсэн үг шүү дээ. А тэгэхээр эрэлт хэрэгцээ хэрэгцээ шаардлага бол маш их байна. Маш зөрүүтэй байна. Маш их байна. Энэ маш их зөрүүтэй байна. А энэ зөрүүг бол бид нар энэ донор орнуудын зээл тусламж энүүгээр ингээд нөхөө явж гэнэ гэсэн үг. А тоног төхөөрөмжийн энэ засвар үйлчлэгээ бүртгэл хөрөнгийн төлөвлөлтгээд энэ ажлуудыг бол зохицуулах нэгжийг бид нар 2014 онд манай эрүүл мэндийн хөгжлийн төв дээр эмнэлгийн тоног төхөөрөмжийн алба гэдээ байгуулсан. А энэ албыг байгуулахдаа бид нар бол нэмэлтээр оронтой аваагүй манай харьяа 10 байгууллагаас нэг нэг инженерийг цалингийн сантаар ингээд татаад хөгжлийнхөө төв дээр алба байгуулсан. Энэ албан дээр бол бидний яриад байгаа энэ гол гол ажлууд хийгдчихээн. Энэ тоног төхөөрөмжийн хөрөнгийн төлөвлөлт, бүртгэл мэдээлэл, сургалт судалгаа, засвар үйлчлэгийг тэнд зохицуулж байгаа нэг юм алба байгаад байгаа. 14 онд байгуулагдсан алба гэсэн. Салбарын хэмжээний бүх тоног төхөөрөмжүүдэд бид нар нэгдсэн мэдээний сантаа болгож байгаа. Мэдээний сантаа болгоно. А мэдээний сантаа болгохдоо бүх тоног төхөөрөмжүүдэд нэгдсэн нэршилтэй болгож байгаа. А тэгэхээр бид нар энэ програмда бүх тоног төхөөрөмжүүдэд оруулаад программаан илэгдэл хоригдлыг тооцох функцтэй. За мөн стандартууд гэж байдаг бүх зүйл ажиллана стандартууд. Стандартын Б хавсралтан дээр нэгдсэн имлэгт бол ийм ийм тоног төхөөрөмжүүд байна.
сум тосгоны эмнэлэгт бол ийм ийм тоног хөрөмжүүд байна гэд ийм одоо тулгуур тоонууд гэсэн байдаг. Тэгэхээр манай програм бол автомат эднэрийг тооцоолоод хөрөнгөний төлөвлөлтийг 5-10 жилээр хийх юм боломжтой болж байгаа. Жишээ нь одоо улсын хэмжээнд эрентгийн аппарат 5 жилийн дараа солих шаардлагатай тоог бол програм автоматар ингээд шараарч юм харуулж байгаа. 10 жил болчихсон нь бол улаанаар ингээд төхөө гэдэг хэлж байгаа гэсэн үг. Монголд байгаа бүх эмнэлгийн техник тоног төхөөрөмж аппарат хэрэгслээ юунд оруулах нь шүү дээ. Системд оруулаад нэг санд оруулах нь байна. Тэгэл энэ 20 жил болчихсон шүү. Одоо ингээд хугацаа дуусчихжээ шүү гэж шаргал насаад ч юм уу дохоо өгөөд. Тэгэхээр энэ хөрөнгөний төлөвлөлт бол ийм бодиттой хийгдэж байгаа. За жишээ нь манайх эрүүл мэндийн салбарын төсөв батлагдахад төсөв батлагдах үе шатндаа ингээд яг тухайн эмнэлгүүдэд заасан юм хөрөнгө оруулалтууд гараад ирдэг байхгүй. Жишээ нь одоо улсын 3 дугаар эмнэлгийн хөрөнгө оруулалт гээд тусдаа ингээд 3 тэрбум ч юм уу. А ингэж явж байгаад энэ 10 тэрбум чинь яг эрүүл мэндийн яамн дээр одоо салбарын хэмжээнд бидний зохион байгуулах худалдаа авалтын төсөв нь 3 тэрбум ч юм уу. Ийм баг мөнгө тавьдаг байхгүй. Тэгэхээр энэ 3 тэрбум төгрөгөөрч бид нар энэ 21 аймаг харьяа байгууллагууд эднэрийнхээ хэрэгцээ шаардлагыг хангана гэдэг маш хүндрэлтэй. А тэгвэл бид нар бол бүх судалгаагийн жил бүр авдаг. А судалгаа авсныхаа дараа төсөв батлагдсны дараа ахиж наривчсан судалгаа хийгээд одоо 1-2 дугаар ирэмбэр боيو яг үйл ажиллагаанд тоглох гээд байгаа. Туслан зөвшөөрлийн хүндрэлтэй байгаа энэ хөрөнгө оруулалтуудаас юм. Аа. 2 дугаар эрэмбэртэй тусгай юм явьчих. Тийм. Эмнэлгийн хэрэгслийн тухай хууль, эрүүл мэндийн тухай хууль гээд одоо яг олон хуулиуд бас ингээд зохицуулалт хийгдээд явж байгаа тийм. Тэгэхээр та гэсэн төрөн бас шинээр хуулинд өөрчлөлт оруулах гэж байгаа гэж. Ер нь энэ хуулиудад яг одоо өнөөдөр бидний ярьж байгаа энэ тоног төхөөрөмж, техникийн хүчин чадал, хүрэлцээтэй холбоотой асуудлаар ямар өөрчлөлт шинжилт, ямар нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага байна гэж харж байна. Бүр хуулийн зохицуулалт байхгүйгээс магадгүй хамтын ажиллагаан дээр ингээд нэг үл ойлголцох хин нэнийг хариуцах юм бол гэдэг нь тодорхойгүй ч юм уу тиймэрхүү бадлууд бас үүсдэг болов уу гэж бодох юм. Ер нь бол манай инженери техник ажлын жил болгон бид нар бол ингээд уулз семинарууд хийдэг л дээ. Энэ дээр ярьж байгаа гол асуудлууд бол энэ цалингийн шатлалын асуудал их ярддаг. Хоёрдугаар нь бол энэ урсгал засврын төсвийн асуудлууд их яригддаг. Жишээ нь эмнэлгийн тоног төхөөрөмжийн инженерүүд бэлтгэж гарахтаа яг эмнэлгийн тоног төхөөрөмжийн инженер гэдэг ингээд гарчдаг. А гисэн мөртлөө хуулийн дээр одоо эрүүл мэндийн ажилтан гэдэг эрүүл мэндийн мэрэгчлэлтэн гэдэг ангил руу орж чадахгүй учраас энэ эрүүл мэндийн мэрэгчлэлтэнд олгодог нөгөө нэг тэтгэл энэ юм байна шүү дээ урамшуул энд орж чадах боломжгүй болчиход байдаг. Энэ бол зайлшгүй. Тэгээ орон нутгад ажиллаж байгаа инженери техник ажилт ийм зүйл төр нэлээ одоо хүсэлтүүд тавьдаг л да. Тэгэхээр бид нар бол энэ эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийн дээр бол яг эмнэлгийн тоног төхөөрөмж гэдгийг бол мэрэгжлийн одоо хүний удирдлаганд ор засвар үйлчлэгийг ин хийдэг яг хэсэг нь бол эмнэлгийн тоног төхөөрөмж байна гэсэн ийм тодорхойлолт оруулсан. Тэгээ энэгээ дагаад бас энэ хүмүүсийгээ энэ төгсөж байгаа хүмүүсийгээ энэ эрүүл мэндийн юулгоо орох шатлалгаа оруулах иймэрхүү зүйлүүд бол бас яригдчихж байгаа. Гэхдээ тэр болгон хийгдэж байна. Эмнэлгүүдийг төлөөлж ирсэн хоёр даргаас л би асуух гээд байна. Танаа дээр одоо яг тэр техникч гэдэг юм уу, эрүүл мэндийн тэр одоо техникийн мэрэгжилтнүүдийг ажилуулах оронтой, түүнд олгох цалин хөлс те хангалттай уул нь бол одоо юу гэдэг юм, би зөвхөн хийсвэр тоогоор за манай 3 дугаар эмнэлэгт бол 15 ийм техникч буюу хэрэгтэй байна. Гэтэл одоо манай 5 ажиллаж байгаа 10-ын цалин угаасаа байхгүй ээ ч гэдэг юм уу. Нэг тиймэрхүү бодит байдалтай бас нүр тулгарх нөхцөл байдал байна уу? Эсвэл одоо яг төсвийнхаа хэмжээнд хангалттай одоо мэрэгжлийн хүмүүсээ аваад ажилуулж гэнэ үү? Эмнэлгийн тоног төхөөрөмжийн одоо алба гэхэд бол тэнд бол нэг 10 нийтдээ бол нэг 10 11 хүн ингээд ажилуулж байна. Тухайлбал 4 дугаар эмнэлэг. За энэ дээр бол одоо яг өшөө нэмэх бол шаардлага хэрэгцээ бол заашгүй байгаа. Чиглэл чиглэлээр нь нөгөө төрүүний миний хэлсэн мэрэгшүүлэх яг нэг нь дүрс онцлогынхаа аппаратыг, нэг нь одоо хитаваа юм уу те, нэг нь одоо оптик систем дурангийн одоо асуудлаа ч юм уу хариуцдаг. Иймэрхүү одоо надлахшуулж мэрэгшүүлж те. А бас чиглэл чиглэлээрээ тэр засвар үйлчлэгээ ашиглалтын талын одоо юм нь хариуцдаг болох хэрэгтэй л те. Авлаа гэхэд танд одоо цалин нь байна уу? Ер нь бол боломжоор бол одоо хангах гэж байна. Их жаргал огш хангана гэсэн. Ялангуяа одоо техникч одоо шин тоног төхөөрөмж хөрөнгө оруулалтаар ингээ авна шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээгээр одоо дараагийн төлөвлөлтөд тэрийгээ дагаад хүний нөөцийнхөө төлөвлөлтийг бас гээд одоо жишээ нь одоо 5 сарын одоо сүүлэхэд бол удаар эмтгэхээр юмраа одоо онцлогын аппарат зөвлөгдөх чинь. Тэгэхээр тэнд инженер техникийн одоо асуудлуу те техникчдрийн асуудал. Тэгэхээр одооноос бас бэлтгэж байгаа нэмэлтээр авах зайлшгүй шаардлагатай юм хэрэгцээ бас байгаа.
Ер нь адилхандаа төсөл байгуулалт бас л нэг инженер техникийн албатай. Тэгэхдээ яг тэр төрөлцсөн нарийн мэрэгчлэлээр бол тус тустай ажиллаж байгаа хүмүүс байхгүй. Ерөнхийдөө техникч нар бол ерөнхийдөө эмч нартайгаа илүү харьцаж ажиллаж байгаа. Их чаргалгшоо тэгэхээр яг одоо төрөө бас нөгөө хуулинд нь тийм зохицуулт байхгүй учраас магадгүй энэ нөгөө эмнэлгийн байгууллагын мэрэгчлэлтэн гэдгээр ордог учраас цалин хөлсний хувьд бол одоо арай давхар төвшөнд байх гээд байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр магадгүй энэ нь яг энэ чиглэлээр мэрэгшил суралцах оюутнууд гэдэг юм уу тийм чин хүсэлтэй хүмүүсийн тоог бас цөөхөн байхад нөлөөлдөг байх гэсэн тийм зүйл харагд. Би бол нөлөөлдөг байх гэж боддог. За. Яадаг гэвэл яг эрүүл мэндийн салбарт яг эмнэлгийн тоног төхөөрөмж инженер болъё гэсэн ийм одоо хүсэл эрмэлзэлтэй. Гэхдээ энэ мэрэгжил бол зөвхөн Монголд байгаа мэрэгжил биш. Энэ бол дэлхийн мэрэгжил. Тэгэхээр дэлхийд бол эмнэлгийн тоног төхөөрөмжийн инженерүүд чинь нөгөө биомедикал инженерүүд гэж нэрлэж байгаа. Англиар юун дээр эмнэлэгт ажилладаг нь болохоор клиник инженер гэдээ нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ дэлхийд бол энэ аюулгүй их өндөр цалинтай маш хариуцлагатай уул нь бол тийм эрэлт хэрэлцээ ихтэй яг соёлогчиг эрэлт хэрэгцээ ихтэй ийм ажил багш хүний хувьд яг энэ мэрэгжил салбарт одоо ажилласан инженер хүний хувьд бол эмнэлгийн мэрэгжилтэн байгаасаа яг эмнэлгийн одоо эмч соёлогч эмнэлгийн ажилчдаа адилхан цалин аваасаа гэдэг хүсэл эрмэлзэл бол байдаг. Тэгээд Ахмад багш Ахмад инженерийн хувьд багш хүний хувьд бол хууль эрх зүй орчин бий болгох залуу инженерүүд ажиллах тэр нөхцөлийг бий болгох цалин одоо тэр ямар тусламж дэмжлэг тэтгэмж өгдгийг тэрийг нь яг эмнэлгийн мэрэгжилтэн шиг аваасаа олон улсын төвшөнд хүртэл ингэж ажиллах юмсан гэсэн ийм одоо хүсэл мөрөөдөлтэй явдаг. Тэрэн дээрээ ч бас одоо энэ Ахмад инженер гэдэг ааш тэг гэрэлтүүд энэ тэрийг чинь те ингээд ийм инженерүүдтэйгээ хамт бас эмнэлгийн хэрэгслийн хууль, эрүүл мэндийн хууль гэдэг ер нь хууль дүрмэн дээр бол бид нар ажиллаж байгаа. Тэгээд төгсөгчдөрөө бол би бахархдаг. 438 хүн төгссөн байна гэж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр тийм тийм танаа сургуулийг энэ төгссөнөөс нь яг хідэн эрүүл мэндийн буюу эмнэлгийн салбарт ажиллаж байна гэсэн тоо ер нь та нар маань эргэж харав. 73.8% нь бол яг эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа шүү дээ. Яг төгсөн мэрэгчлэрээ тийм одоо манай мэрэгжлийн бахархал манай одоо хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө ажиллая гэсэн одоо манай залуучуудын хүсэл мөрөөдөл гэж ойлгодгийг шүү. За тэгэхээр бас хилцүүлэг маань ерөөхдөө өндөрлөгт өгч байна. Би тэгэхээр өндөрлөгийн өмнө та бүхнээсээ бас дунд нь бүгдээрэнд нь ер нь бол асуудал байгаа. Эрүүл мэндийн байгууллага эмнэлгийн байгууллагуудад маань техник тоног төхөөрөмж аппарат хэрэгсэл дутмаг байгаагаас болоод магадгүй тухайн өвчтөн цаг алдах эрүүл мэндэд нь эрсдэл учрах бол нөхцөл байдлууд бол үүсдэг. Энийг бол бид нар хэн хөнгөөл бодит амьдрал дээр туулаад манай аппарат эвдэрсэн тийшээ очиод ир тэгээс одоо энийг эмраа хэлгчээд иргэд тэр хооронд хідэн цаг хідэн одоо өдөрч илэх юм бас ингээд хугацаа алддаг юм байна. Тэгэхээр өнөөдөр тэгвэл одоо бид юу нэ энэ эрүүл мэндийн салбараа хамгийн сүүлийн үеийн дэлхийн төвшөнд хөрхөөц эмнэлгийн хэрэгсэл буюу багш тоног төхөөрөмжөөр хангахын тулд юу юу хийвэл өөр өөртөө ажиллаж байгаа чиглэл дээр бас гарт шийдлээ нэг хилээд явчих яа гэж ингэж бодож байна. Тэгэхээр их жаргал агшаасаа эхэлчих чинь тийм. Ер нь бол эмнэлгийн тоног төхөөрөмжийн инженер гэдэг мэрэгжлийн хүн юу гэж ойлгох вэ гэхээр энэ бол хавсармар шинжлэх ухаан. Инженерийн шинжлэх ухаан, математик, физик, ангаахын шинжлэх ухаан тийм механик гэсэн энэ бүх нүүд нийлж хаад ингээд хавсармар шинжлэх ухаан гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ бол маш нарийн мэрэгжил тийм ээ. За цаашдаа бол яг биднэрийн одоо энэ эрүүл мэндийн яамтай хамтарсан эрүүл мэндийн сайдын бас тушаалаар хийгдсэн ийм ажлууд байгаа. Тэрэнд ямар ажлууд ийдгүү гэхээр зэрэг энэ инженеруудыг нарийн мэрэгчлэр давтан сургах тийм ээ. Тэгээ тэр мэрэгчл дээрээ ур чадварын зэрэг олгох. Тэгээ цаашдаа энэ маань яг үхээр зэрэг инженерууд маань эмч нар шиг лиценцтэй болох. Лиценцтэй болсноор яг үхээр зэрэг сургалтуудад хамрагдаж өөрийгөө хөгжүүлэх. Тэгээ эмч нартайгаа Монгол инженерүүдийн хувьд Монгол эмч нартайгаа мөр зэрэгцэх гэсэн ийм одоо зорилготой ажлуудыг хийж гэн. Тэгэхээр энд бол би гарц байгаа гэж бодож байна. За ийм юм хийх хэрэгтэй байна гэж хэлсэн шүү дээ. За баярлалаа. За төмөр очиж байна. Тэгэхээр эмнэлгийн тоног төхөөрөмжийн асуудал бол ер нь бол эрүүл мэндийн салбар ялангуяа эмнэлгийн тусламжийг одоо үйлчлэхийг бол тасралтгүй үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагууд яг амин одоо чухал одоо асуудал цаг тутам мөч бүрт одоо бол одоо шинжлэх ухааны хөгжлийн хэрээр бол тэ тоног төхөөрөмжгүйгээр одоо онцлогоо эмчилгээ явуулах одоо аргагүй юм төвшөнд бол үйл ажиллагаа явагдаж байна. Тоног төхөөрөмжөөс бол маш их хамааралтай болсон цаг үе. Тэгэхээр бол нэгдүгээрт бол ер нь бол хүний бас аюу хөгжүүлэх хэрэгтэй. Сая их чарал багш хэллээ. Эмнэлгийн тоног төхөөрөмжийн одоо инженер техникийн мэрэгчлэлтнүүдийг бол улам одоо тий нарийсгаж чиглэл чиглэлээр нь чадвахжуулах гэж би байна гэдэг. Ялангуяа энэ төгсж байгаа хувийн сургуулиудын эмч мэрэгчлэл технологийн одоо мэрэгчлэлтнүүдийг бол сайн одоо өндөр түвшин чалгуураар бас төгсөхөл
зүгээр байна. Тэ энэ асуудал бас нэгдүгээр тулгамцаа асуудал байж байгаа. За хоёрдугаар бол урсгал засварын асуудал. Урсгал засварын одоо асуудлыг яг хэрэгцээ шаардлагат нь одоо нийцсэн ийм бодлого дээр үндэслэлж тэ төсвийг тавьж байхгүй бол үнэхээр одоо бас тулгамцаа асуудлууд бол гарч ирдэг. За одоо яг үндсэн гол гол одоо 2 3хан тоног хөрөмж дээр одоо тэ өгсөн төсвөө тавиад бусд дээр нь бол одоо бас асуудал үүсэх юм магадлалууд бас биднэрт бол тохиолддог. Тэгэхээр энэ дээр бол одоо жилээс жилд бол хэдийгээр нэмэгдэж байгаа ч гэсэн жилээс жилд одоо тоног хөрөмжийн ангалд сайжирч байгаа ч гэсэн тэрийгэ дагаад нөгөө урсгал засварын төсөв нь бас одоо тэ нэмэгдээд тэгж одоо бас зөксөгдөж явж явах хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. А нөгөө талаараа бас энэ одоо дистрибьютор үйлдвэрлэгчийн сервис үйлчлэхээ дистрибьютор компаниудын засвар үйлчлэгэн дээр одоо жишээлбэл өндөр өртөгтэй мислийн хэрэгсэл гэдгийг бол нийгмийн даатгалын эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөр тухайн хэрэгслийн одоо жишиг дээд үн гэдэг ингээд тавиад өгчөж байгаа байхгүй. Тэгээ яг тийм жишиг рүү бас ойртуулах боломжтой юу байдг юм бол те. Одоо яг энэ тухайн одоо наркосын аппарат юм уу, ангиогийн аппарат юм уу, одоо тоног төхөөрөмж сэлбэг хэрэгслийн жишиг үн одоо яг ийм байна гэсэн юм юунууд гаргач бодлогын одоо те. Ийм одоо тэр хэрэгцүү ахтууд гаргаад ирвэл тухайн одоо дистрибьютор юм уу, хангамын хөтлөгч компаниуд тэр одоо жишиг үнээс одоо хит давахгүй байх ийм бодлого байрвал бас эрүүл мэндийн салбарын одоо те эдийн засгийн хэмнэлт үр ашигтай зарцуулалтанд бас их нөлөөлнө гэж ойлгож байна. А хамгийн гол нь бас энэ инженер техникийн албаны ажилчдыг эмнэлгийн ажилчтай сайн хамтран ажиллах, холбож өөх, тэгээ үйл ажиллагааг нь маш сайн ойлгуулж баг гэдгийг нь илүү ойлгуулах асуудал бол бас манай албан дээр шигсэн хоцрогдсон байгаа юм шиг би бүр эндээс бас шинээр бас мэдэж авлаа. Тэгэхээр цаашдаа бол хамтын ажиллагааг нь сайжруулах, инженер техникийн албаны ажилчдийн нөхцөл ажиллах нөхцөл боломжийг нь илүү хангах нь бол бас бидний үүрэг юм байна гэж би бол ойлголоо тийм. За баярлалаа. Эмнэлэг дээр хэрэгжүүлэх нэ. Одоо хишиг сэрэн ч байна. Аха. За гэрэлтэд. За баярлалаа. Тэгэхээр бидний өнөөдөр ярьсан энэ эрүүл мэндийн салбарын техник технологи гэдэг энэ бол их чухал юм сэдв яригдлаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэндийн салбарын тогтолцоог үл барилгын 6 блоктой ингэ зөвлөсөн байдаг. Энэ 6 блокийн нэг нь бол одоо яалтчгүй эрүүл мэндийн технологи, энэ эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд буюу ийм инглиэрс тоног төхөөрөмж хүний нөөцгэд нэг блок нь байдаг. Тэгээ энэ 6 блок бол бүгд ижил жигд байх ёстой. Аль нэг нь илүү ч юм уу тийм байх эсгүй гэж мэддэм бис томьёосон мэдгэл тэнцүү авч явах хэрэгтэй. Энэ шатгаараа эрүүл мэндийн яам за нэг зүгөөс бол энэ эрүүл мэндийн технологийн чиглэлээр нэлээдгүй анхаарч ажиллаж байгаа эрүүл мэндийн технологийн үнэлгээ гэдэг нэм том сэдв байна. Энийг бас бид нар өнөөдөр харамстай ярьж чадсангүй. Технологийн үнэлгээ гэдэг бол бидний энэ хөрөнгөний төлөвлөлт, хүний нөөц энэ болгоныг үнэлжээж хөрөнгө оруулалтаа шийддэг юм. Одоо арга аргачлал арга гэх юм уу юм байдаг л да олон улстай хэрэгэлдэг. Жишээ нь манад нэлээ ярагдаад байдаг хувийн имлэгт ч юм уу өгсөн компьютер томографийн шинжилгээ дараагийн шатлын имлэг дээр очихоор өөрчлөлт дахиж хийж ч юм уу те лабораторийн хоорондоо таардаг. Лабораторийн шинжилгээг дараагийн имлэгийн хүлэн зөвшөөрдөг ч юм уу ийм асуудлууд ингээм амжилт дээр байгаад байдаг. Энэ болгоныг бид нар зохицуулахаар энэ нэгдсэн нэг одоо систем шилжээ лабораторийн онцлогоноо дөрөс онцлогооныхоо чиглэлийн тоног төхөөрөмжүүдийг чанарын хяналтыг сайжруулах юм. Ийм ажлуудыг бол бид нар хийгээ явж байна. Сумдууд буюу энэ тосгоны имлэгд дээр бол хүндрэл байх. Тоног төхөөрөмжийн засвар үйлчлэгийг хэрхэн хийх үү гэдэг хүндрэлтэй. Тэр болгон дээр одоо энэ 300 хэдэн сум болгон дээр инженер ажиллаулна гэхээр боломжгүй асуудал. Тэгэхээр энийг бид нар шийдэхийн тулд ийм явуулын засврын лаборатори гэдэг төслийг бичээд энэ төсөл маань одоо бас олон улсын донор орнуудын байгууллагын дэмжлэгтэй ингээд хэрэгжих шатандаа явж байна. Тэгээд эцэст нь хэлэхэд бол гол тулгамж байгаа асуудлууд бол манай эмнэлгийн дарга нар бас хэлж байгаа юм урсгал засварын төсвийн асуудал. Төрөн би хэлсэн альва хөрөнгө оруулалтыг хийхдээ зайлшгүй давхрын урсгал засварынхаа төсвийг шийдэхгүй бол болохгүй байна. Тухайн тоног төхөөрөмж хөрөнгө оруулалтынхаа 10% нь л заавал урсгал засварынхаа төсвөд суулгаж ийж энэ аппарат тоног төхөөрөмжөөр хэвийн бүрэн ажиллана гэсэн үг. Энэ лабораторийн тоног төхөөрөмжүүд энэ гемодиализийн аппаратууд гэдэг энэ уруулж онцлууруд ашигладаг ийм тоног төхөөрөмжүүд байна. Эднэрийн энэ уруулж онцлуурын төсөв шийдэхт маш хүндрэлтэй байгаад байна. Бид нар ингээ хөрөнгө оруулалтууд хийгээд байна. Давхар урсгал зардал шийдэгдэхгүй бол энэ
хөрөнгө оруулалт маань хүмүүс хөрөнгө болох гэдэг. Тэгэхээр энэ урсгал засвар, энэ уруулж оншлуур сэлбэг хэрэгслийн асуудлуудаал хамгийн түрүүнд шийдчихэж бид нар ингэж явах ёстой байна л гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийнхөө эрүүл мэндийн хилцүүлэг нэвтрүүлгээр бид эмнэлгийн тоног төхөөрөмж, багаж хэрэгслийн хүрэлцээ хангамж буюу одоо болсон өвчин бас ямар хэмжээнд байгаа юм бэ гэдгийг хэлэлцэн ярьцлаа. Одоо саяны эрүүл мэндийн яамны гэрэлт газрын даргын хилсэнчлэн цаашдаа яамнаас авч хэрэгжүүлэх гэж байгаа салбарын хэмжээнд хийх гэж байгаа энэ ажлууд бол магадгүй бидний өнөөдрийн ярьсан ажлын бас гарт шийдэл нь байгаа хаа тэнд бол бас дэм үзүүлэх байхаа гэсэн ийм сайхан одоо мэдээллээр нэвтрүүлгээ өндөрлж байна. Ингээд манай өнөөдөр нэвтрүүлэгт оролцож бас та бүхэн мэрэгжлийн түвшинд өөрсдийнхөө асуудал, тулгамдж байгаа асуудлыг нээлттэй үзэгч олонтой хаваалцсанд баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Ингээд дараагийн 120-80 эрүүл мэндийн хэлцүүлгээр уулзъя. Баяр та үзэгчтэй.